Хичээлийн шинэ жилтэй холбогдуулаад ээлжид намрын хүүхдийн автобусны тээврийн үйлчлэг явагдаж байна. Жилд 2 удаа буюу 6 сард үйлчлэгт хамруулах ёстой гэсэн юм. Энэ өдөртөмжийнхаа өрөөнд 8 сарын 17-ноос 8 сарын 31-ний хугацаанд энэ үйлчлэгийг зохион байгуулж байна. Энэ жилийн хичээлийн шинэ жил бэлдээ машин техник, автобус техник бол сайн бэлдсэн. Ер нь өөрийнхөө чадал чинээгээр сайн бэлдээд хүүхдүүдэд зөөхөд бэлэн болсон ямар ч байсан. Өмсгийн хугацаа эхэлснээс хойш буюу 17-ны хугацаанаас манай нийтийн тээврийн бодлогын газарт бүртгэлийн санд бүртгэлтэй 206 автобус байдгийг. Үүнээс одоогийн байдлаар 130 орчим автобус орцсон байна. Энэ нь одоо үйлчлэгийн явц бол нэг 60 гаруй автобус явж байна. Манайх бол энэ алсны дөрөв ер нь хүүтнэлдээ зас их ордог. Зарим газраар бол зас их орсон газарт бол засанд сууж барина бид нар чинь. Гэтэ яг тэгэл яваал гэдэг. Техникийн бүрэн бүтэн байдал хангасан байдал бол автобуснууд маш бэлтгэл сайтай техникийн бүрэн бүтэн байдлыг хангасан ирж байна. Хувийн сургуулиудад одоо гэрээгээр ажилладаг county mark автобуснууд мөн үйлчлэгт хамрагдаж байгаа. Эдгээр тээврийн хэрэгслүүд ерөнхийдөө үйлчлэгтээ маш сайн бэлдэж хамрагдаж байна. Дотроо ер нь хүүхэд нь энэ авсаархан суудалтай тэрэндээ сууж өгдөг. Таван суухад жоох эвгүй. Тийм автобус. Сургуулийн автобусын хүртээмж сайн. Манай сургуулийн хувьд бол 2 автобус явдаг. Нэг нь нийтийн дээрээс нэг нь сургуулийн автобус ингээ 2 чиглэлд гараа явчихдаг. Тэгээ хүүхдүүдтэй хичээлийн шинэ жилдээ амжилттай суудсан төлөө тэгээ баярын мэнд хүргье. За бяцхан хүүхдүүдтэй хичээлийн шинэ жилийн мэнд хүргье.